It's a movie. Red carpet, the lights going through me. Anytime I arrive, it's the new me. Real diamonds on my neck, that's groupies. Flashing lights. All these things come to me. Dressing price. All my rings got weight. You feel that? You feel that? Hey, you heard that? Class. Миний бэлгэдлийн өнөг үеийн одоо бэлгэдэл биш. За, тэгээ энэ дээр одоо ингээд одоо нөхдүүдийн тамга байгаа. Адууныхын тамга байгаа. Одоо ингээд бүгдийнхээ тамга байгаа одоо ер нь. За, эргэж харлаа. Энэ зүрхэндээ найзуудын групп гэсэн зүрхэн дээр ингээд тамгалцсан шивээс гэсэн үг юм да. Тэгээ энэ хараа ингээд алаг ирээ. Амьдрал алаг ирээ шүү андуудаа. Амжиж нэг нэ айрлаарай. Тийм ээ? Тэгнэ. Өөрийнхөө тамгыг хамгийн дээр нь шаачээ. Бүрөө гаргах. Яа. Жоохон арын алгатай үгүй юу? Жоохон арын. Яагаад дээгүүр Хөндлөлтөө босоо зузаан там хамгийн хамгийн дээд хамгийн дээд. ийм гоё тамга. Бусдыг хар л да энэ хараа. 9 тоо маа. 9 тоо хэнийх юм. Хэдэн цагт ирсэн бэ? 5 цаг 30 минутан дээр чи буцаж авчаад сая ирлээ. Одоо 7:30 л болж байна л та. За, ингээ аялд явах гат. Цөөн идээд идэх. Идэж дуустдаг. Турна гээд байсан чи одоо худлаа байсан юм шүү наадах чи. Чи хуурамч гэж дуу зураг гэж бодсон шүү. Хоцсон байгаа 10 кг хассан байгаа шүү. Баян мөн. За, хэдэн цаг өглөө хэдэн цаг өссөн? Хэд таслаа яриа 5:30. Нээр 5:30 гэжсэн шүү дээ. Тий. Тэгээд юу асар таарсан. Гаргасаар. Сумыг үсэн дээр байгаа алгацдаг юм байна шүү дээ. Бэ энэ Хүүрээ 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 гэж. Хэдэн цагт ирэх ёстой билээ та? Мартчихээ. За, энэ өглөө хэдэн цагт босвоо? Өглөө 5 цагт боссон. Энэ гурван хүнийг хүлээгээд. За, машинууд стикерүүдээ нааж байна. А, энэ юу нааж байгаа юм бэ? Оо, энэ одоо ард талынхаа аяллын юмыг одоо сайхан нааж. Хүмүүсийг хараад байхад ер нь сая ингэж шарах. Энд чинь ингээд цаанаасаа ингээд наадаг юмтай байхгүй юу? Тэгсэн шарах харин сажууд ирсэн. Хүйнэ. Скотч хавцраа наач гэж шарах. Муухай ямар болчихлоо. За, сайн явцгааж байна уу? За, сайн явж байна. Сайн сайхан явтаа байна. За, одоо ингээ хоржийнхондоо хэдүүлээ. Хэд хоногийн юутай явж байгаа билээ бид хэд чи? 7 билүү? Алшаар байхаа. За, тэгээ сайхан сайн яваад сайхан юм үзээд ирээ дээ хэдүүлээ. Эрдэнэ чи хаана явж байгаа билээ? Араас ирнэ дээ. Дархан дээр үсттэй. За, чи ярилцлага. Өгцөө ах юм. Өгцөө. Хамгийн түрүүнд ирээ. За, стикерүүдээ нааж байна. Тэгээ. Амар нааж байсан. Очиж байгаа очлаа. Зочсон атраас атраа гайчлаа. Утлаа яриад байгаа чи. Дээрээсээ л атираатай шүү. Уулаасаа л атираатай байсан шүү энэ араа. Амар араа сандарч. Чамайг хэн гэдэг? Үзээ. А, чи хэдэн настай? Хоёр настай юм уу? Чи. А, гурван настай юм уу? Чи. Чамайг чи хэн гэдэг билээ? Гэгээдэг. За, гэгээ хэдэн настай? Гурав. Гурван настай юм уу? Таван настай юм уу? Юу ямар хөөрхөн. Надад таван. За, чамайг чи хэн гэлээ? Хой хой. Чамайг. Шүтээ. За, чи хэдэн настай? Тав. 1 кг үхрийн мах хэдэн төгрөг байгаа вэ? За, 18-аас нэг 20 оронд байгаа хаа. За. Тэ. Атар талх ямар үнэтэй байгаа вэ? Атар талх чинь 2500. За дараа нь шалгана шүү. 1 литр сүүний мөнгө хэдтэй байгаа вэ? Ямар сүүний? Дээж дээж. Дээш дээш. Чи ямар сүү авав? Зүгээр шингэн сүү байдаг штэ. Сүү хэрэглэдэг. За сүү хэрэглэдэггүй юм шүү. Мөнхөн шиг хараад аваарай. Дандаа харц яваад юм байна. За сэнгүүр пиво хэдэн төгрөг? За яа гац мэддэг хүнээс асуулаа та. 1800. Тэр нь ямар юм? 500 штэ нэг том жижиг үү? Лаазтай лааз. Лаазтай шүү дээ. Лаазтай. Шалгаж үзсэн. Дандаа лаазтай болдог шээ. За Нямкагаас юу асуух вэ? Юу асуух манайхаа Нямкагаас? За будаа 1 кг будаа хэдэн төгрөг вэ? Бэж миний тодорхой. 500. Би сүүний үнийг олчлоо. Хэдтэй байд юм бол арай? Та нар шир аймар баян хүмүүс юм шиг. Хамгийн гоё. Юу яадаг байхгүй юу? Будаа юунд гүйдэг хүмүүс чинь энэ байхгүй. Эзэн мөх. Би хаяа Би дэлгүүр өстөө. За би энийг ингээд зэрэг ингээ явах чинь аймар хэцүү байх юм. За ирсэн санж. За. Ирсэн санжээс юу асуух вэ? Юу асуумаар? За танай охины памперс хэд гэдэг вэ? Памперс нь 110 мянга л гэдэг шүү дээ. Тийм үү? Хоёр намдаа юм уу хоёрыг А хоёрыг авах. Хоёрыг авах. Манайх гурван хүүхэдтэй. Сайн авах. За та юу асуух вэ? За мах асууж. Үхрийн мах 1 кг хэд вэ? Хэвээ манайх хэвээ нэрээ килограммын мах авдаг. Яа, энэ аймар баячууд аа ёо. Сайхан аялж гин үү? Сайхан аялж байна. За ингээд Энзүдэг группийн аялагчдад зориулж нэг зөвлөмж хэлнэ үү? Аажи бол аяндаа хүрнэ. А бас бүгдээрээ нарны тос түрхээрээ. Аа за бас. За баярлалаа. Аялагчдад зориулаад зөвлөмж хэлээрээ. За өглөө баяртай. За энэ замдаа болгоомжтой хурлаа тааруулаад тэгээд явцгаагаарай. Удаан яваарай манай шиг гүйцэхгүй шүү. Нийт нэг Starlink-тэй зодъё тий. За эхнэр чинь зөвлөмж хэлсэн. Та нэг зөвлөмж хэлнэ үү? Аа, ерөөсөө хурд тохируулж явах. Одоо хэдүүлээ хурдаа сайхан тохируулж яваа. За нэгт. Хоёрт гэвэл ийм заяа. Хоёрт гэвэл ийм заяа. Замынхаа нөгөө хэмжээ бартааг тооцчдаг учраас тэгээд эрчүүдийнхээ үгэнд сайн ороорой. Тэгэхгүй бол та нар нөгөө нэг тэрийгэ тооцохгүйгээр ингээд цаг хугацааг юу яагаад идэх шүү. Зөвлөмж. За зөвлөмж бас нэг эвгүй газар те анхаарал нөгөө юугаа яагаад аваараа асаагаад бас нэгэндээ мэдэгдээ те жоохон зайгаан бариад эвгүй газар явбал тэгээд дажгүй болчих уу. Ийшээж одоо Эрдэнэт ортол жоохон зам эвгүй юм байна. Тэрнээс хойш гайгүй гэж шít. Тэгээ хойно өмнө ороод явчих байх. Дүүгээс асуух чаад Зангац чи манай дүүгээс нэг юмны үнэ асуугаар юм бэ. Байгальд хог хаяхгүй аялцгаая. Аа. Бэлдсэн. Хэлээрээ. За бүсээ зөөнө нэгт хоёрт тэгээд эгнээгээ эзлэхдээ зөв эзлээд явна да. Юм лээ. Тэгэхээр гоё аялаарай, дурсамж бүтээгээрээ сайхан одоо юу гэдэг стресс биеийн одоо ядаргаагаа бүгдээрээ гоё тайлаарай. Сэтгэл хангалуун байгаарай гэж л юу хүсье да. За аялын хэдхэн цагийн сэтгэгдэл. Гарч Аа, ёстой сайхан байна. За Ёстой сэтгэгдэл өндөр байна. Жолооч хэр байна? Жолооч их гоё байна. Ёстой намдаа сайхан явж байна. Нүгэнд ор сайн орж ирээ. Өө сайн орж байна. Айж явбал аяндаа хүрнэ дээ гээл явж байна. Дуугарахгүй шүү. Энэ жил хамаараа дуугарч гин үү? Энэ жил жижигхэн хамаа дугаалгасан. Энэ жил жижигхэн хамаа том болгосон. Ийшээ явбал худлаа ийшээ аяг бол гоё зам дээр тэгээд лай болно. Ирж ийн ирж ийн ирж ийн ирж ийн гээд. За баярлалаа. Сайхан аялцгаарай. Одоо ингээ хуушураа идэх гэж байна тий. Идэх чинь хуушураа. Баяртай. Аяллын эхний үлэг гэж ширээгээ засч байна энэ хүмүүс. За та дөрөв юу хийж байгаа юм? За манай хоёр тогооч маань хоолоо хийж байна. Мах шөлөө янзалж байна. Би ахлах тогооч. Ахлах тогооч нь ингээ заавар өгөө сууч та. За пүрэв даваа. Аа. Гоё гоё шулын шүү. За ямар хоол идчих вэ? Шөлтэй шинэ хоньны анхдагчийн өлгийн нутгаас авсан амттай сайхан махаар хоол хийнэ гэж байгаа шүү дээ. Энэ шөлийг уугаад л өнөө өрөө бол ёстой нэр сайхан унтнаа гол хэрэг дээр бол. Шөл уусан хүмүүс. Тэ. Өнөө шөнө. Энэ мах чинь бол За тэгээд энэ группийн 2025 оны зуны зугаатай аялал 3 одоо энэ сайхан уул усан тэгшэрсэн энэ сайхан ангаагаас эхэлж байна. Тэгээд энэ жилийн аялал зохион байгуулах комиссийн дарга Гэлэнхүүгийн Пүрэвдаваа таныг энэ сайхан үдшийн бас нээлтийг хийж албан ёсоор сайхан эхлүүлж өгнө хэмээн хүндэтгэмээр. За алга таштай угтаарай. Пүүчгээ. 1 1 1. За оройн мэнд. За бүгдээрээ сайн явцгааж ирсэн үү? За яг энэ жилийн аялал сайхан эрт эхэллээ. Тэгээд бас 500 600 шухаа км давхиж өнөөдөр энд ирлээ. Тэгээд яг юусан цагаас бас арай жоохон хойно ирлээ. Жоохон нартай ирсэн бол өөр илүү гоё байх байсан байх тийм ээ. За ингээд энэ жилийн 2025 оны Энзүүд группийн аялал одоо үүгээр эхэлж байна. Бүгдээрээ сайхан бие биендээ хайртай байгаарай. Тэгээд аяллаа гоё бүр гоё баялаг болгоод ингээ явах байх аа. Хөтөлбөр бол ингээд явна. Гэхдээ бороо бас цаг агаар явдлын нөхцөл байдлаас хамаараад тэгээд тэр болгонд нь зохицуулаад явцгаа шүү заа. Тийм үү? Алтан хондгоны үг хэлнэ. Танд микрофон шилжүүлье. За энэ хүн сайхан оройн мэндийг хөөе нөө энэ чинь хоол амсаачихсан шиг яац. За энэ хүн сайхан хоол оройн мэндийг хүргэе. За тэгээд энэ маань аялал жилээс жилд улам их чанартай өнөр бүлээрээ их сайхан явцгааж байна. Тэгээд алтан шар зам маань сайхан өлзийтэй байна. Өнөө орой одоо бол үнэхээр сайхан өрөө байна. А тэгэнгүүтээ одоо ерөнхий зохион явуулж байгаа бүх сайхан одоо Сумъяагийн гэр бүл, Пүрэвийнхээ гэр бүл, Мөнхтийнхаа гэр бүл Эрдэнэ санаж байгаа лөө. Байхгүй. Комиссийн одоо комиссийнхэндээ маш их баярлалаа. Өнөөдөр бол үнэхээр сайхан орой байлаа. За тэгээд энэхүү сайхан хүндрийг өргөцгөөе. За. За энэ сайхан оройн мэндийг хүргэе. Дахин дахин хүргэе. За Өөрсдөө өнөөдөр манай Эрхэм төрсүүд Эрдэнэ цэцгийн. За Эрдэнэ цэцгийн төрсүүдийн мэнд хүргээд бүгдээрээ дуу дуулъя. За ингээ явъя. Микрофоныг шилжүүлье. Өнөөдөр чиний хорвоод мэндэлсэн өдөр. За манай заяа хэлчих байна. Саяны учир бол өөр гоё болох юм байна. Бид бүгдээр адилхан. Бид нэг нэг төрч нүр тулан уулзжээ. Өнөөдөр чи ертөнцөд мэндэлсэн өдөр. Үрийн шар наран чамайг өгцөн өдөр тийм ээ. Танд байна, танд байна бид бүгдээрээ. Ганцхан чамд сайн сайхныг хүсэж байна. Ариухан бодлогыг бэлгэлж улаасаар бидний. Үнэн чарыг бэлэгдэж үрдийн жаргалыг бид өрөөе. Чиний минь төрсөн өдөр бидний баярын өдөр. Энэ өдөр чиний төрсөн өдөр. 2500 км явсан байж тээ энэ удаа. Юу юм бэ? Юу өгч вөө? Яг нь 10 каратын алтан бөгж. За. Мөнгө юм бүү 10 мөнгө юм бүтэл өглөө гэж яах вэ? Босоорэ! Сэрээрээ! Хөөш. Гурван чулуу хийжлээ штэ. Наач. Гурван хийгээ наач хүрчихгүй. За энэ хэн хэн ямар ямар мест дээр байна? За энэ хамгийн гол мест бол чулуу халааж гаргаж өгөх мест юм даа. Хамгийн том ажил бол. За наач бол яах вэ туслах миний. Тэгээд нэг хавчаа зогсож байна. Би бол сайн зааварлаж байгаа байхгүй. Юу ч мэдэхгүй эдгээр чи ерөөсөө. Тарганы бодог шиг шахах гэдэг шүү. За дахиад нэг 4 5 чулуу байна. Цурмаа гаралдаа байна. Яг хэн туслах нь вэ? Би бол гол жинхэнэ найруулагч. Окей. За Энзүүд группийн 2025 оны зуны зугаалга 93 над бараа эхэлж байна. За хурдан соёл насны 16 соёл бүртгүүлээ орлоо. За наадамчтай олонны сэтгэл сонсъё. За. Наадам хэр болох гэж байгаа юм шиг. Наадмын өнгө хэр вэ? Наадмын өнгө уг нь сайхан байна. Наадам ч олон цуглахгүй юм сонин. Сонин. Гоё байна. Анх удаага ийм гэр бүлээрээ олоолаа аялалд явж гэн. Бас анх удаа ийм наадамд оролцож гэн. Гоё байна. За нийт аялагчдад зориулаад нэг зөвлөмж хэлнэ үү. За бүгдээрээ гоё дурсамж бүтээгээд тэгээд энэ амралтыг, энэ аяллыг одоо хэзээ ч мартагдахгүй сайхан одоо дурсамж болгож үлдээгээрэй гэж хэлье. Одоо бид хэдийн 31 нас юм уу, 30 нас юм уу тий. Эргээд дахиад олдохгүй шүү дээ. Яг ийм залуугаараа хэзээ ч дахиж байхгүй. Тэгэхээр тэр сайхан залуу байгаа, эрч хүчтэй байгаа, хүүхдүүд маань бага байгаа. Яг энэ үед аз жаргалтай сайхан аяллыг бүтээгээсэй гэж хүсэж байна. За баярлалаа. Ямар нэгэн асах сар соёлон 3 номер дээр Хуран аймгийн болсон тэрэг яаж Баярмөгийн хурдан Баяншиг сар соёлон 4 номер дээр Хөршүү аймгийн тэрэг яаж Сулбан хурдан Сундран цов соёлон 5 номер дээр Хуран аймгийн Могсон тэрэг яаж Хүчирхэг хурдан Шав соёлон 6 номер дээр Төв аймгийн тэрэг Эркэг аймгийн хурдан Саян соёлон 7 номер дээр Сэрэг аймгийн болсон тэрэг яаж Анзын хурдан Тэрэг соёлон 8 номер дээр Төв аймгийн Алтан тэрэг яаж Эрдэнэ санжийн мөнгөн соёлон 9 номер дээр Ер нь гөрөөс мөрөөс шагаа бас. Заван аймгийн тэрэг яаж Хоёр Баяр харин соёлон 10 номер дээр За одоо би чамайг заавал. Яама сайхан сарлаад. Өвөрхангай аймгийн Богд сумын харьяа Уулын наадам сумын явт э төлөө Гарч явуулах гараж мэдэн шүү. Хорохтой хураа гэдэг. За 8 юм. Хурдан ямар морь байна? Төрийн юу л билээ? Төрийн бор. Оо 20 шахлаа. Мөнгө Мөнгө. Санжаа. Мөнгө үлд ёо. За манайхаа номероо сонсоод бэлдэж байгаарай. За 10 дээр Баяржаргалын боёо хашаа болсон байна. Энэ Энэ шүү. Биш. Энэ. 6 7 8 9. Нэг урагшлаа. Дөрөв барих нь дөрөв морь бод. Баяржаргалын боёо хашаа. За дараа Дараа 11 12 дээр чи бэлээ. 11 юм уу? За. 12. Дараагийн Эрдэнэ засгийн элбэг хэв. 12 дээр. Энэ одоо эмэг мэмэг нь амрандаа орцсон байж тээ энэ одоо. Сая л харж штэ энэ. Чи яах гэдэг төрж явах гэдэг юм уу? Чүбэ. За байсан боо. За 3 ямаа буужаа. Шар харцсан гэсэн байна 13. За энэ морь дунд жигдэхэн сайхан гараанаас гараад ирлээ. Мөнхүүшээ. Мөнхбатын соос бор 14 морь. Мөнхүүш соос бор. Зоос бор энд биш үү? Чин дөрмөө ирсэн юм ба. Ирсэн. Дөрмөр буудвал дахиад шиднэ үстэй. Дахиад шиднэ штэ. Дөрмөр буудвал шууд түрүүлнэ үстэй. Тэглээ. Мөнх яасан. Хөл амтай баяр. Шууд орж ирээд хэмжил хийх ёстой байсан гэж яриад байна. За сая юу болов? Яг тэ тэгээд угаасаа зоос борыг угаасаа мэдэхгүй хүн гэж байхгүй шүү дээ энэ зүйн дунд тэгээд та. Яг харахгүй нэг За Төв аймгийн Алтанбулаг сумын харьяат яаж Мөнхбатын хурдан зоос бор соёлон өнөөдөр нэрээ. Намайг зарлаагүй юм. Муур онгоц байна. Систем дурдахгүй, систем дурдах юм байна. Араас нь ер нь залах мөр ховор унаа. Яриад байж Эрдэнэ цэцгийн элбэг гэр сая. Дэлгүүнээ. Долоо дээр миний. Юу бэ? Би энд штэ. Биш ээ. Аа. Аа, энэ чи бүр ингэ. Ахын наа чи явж байна. За миний. Эндээс долоо би долоо. Дөрөв би. За ерөөсөө дөрвөн болоод тарлаад орчих. За, За. Өдөр нэг жоохон судалж байна. Арай байр сомох байна. За, бараагийн сумын автобус урагшин. Хоёр анд юм ачаа. За, түрүүний автобус яриад байж. Футболын улаан гэж ирнэ. Бас удаан нэр байна. За дөрөв болох байна. За, эрвээ дөрөв ямаа. Дөрөв ямаа шууд ялагдсан шүү. За. Сууч. Асаалтаа танк бол одоо их байна. Араас одоо өргөснөр янз шиг түрүү. Энэ группийн 8 жилийн зориулсан урд морины соёо уралдаанд айраг дөрвөлсөн морьдын цолыг дуудах гэж байна. Хүрэн эрхэд бүх Монгол улсын зүүд групп байгуулагдсны 8 жилийн ойн хурдан соёо морины уралдаанд Төвөө аймгийн Алтанбулаг сумын харьяат Мөнхбатын зоосбор, Övөрхангай аймгийн Богд сумын харьяат Сумъяабатын Сүлдбор, Өвөрхангай аймгийн Богд сумын харьяат Баяр мөнхийн Даншиг саарл, Төвөө аймгийн Алтанбулаг сумын харьяат Эрдэнэ санжийн мөнгөн хөлт, Төвөө аймгийн Алтанбулаг сумын харьяат Пүрэв даваагийн хулан хонгороо. Энэ хурдан хөлгүүдийн эрэмгий шинжийн дурдах юм бол хоншин хошуутай хулан хоёр чихтэй наран саран эрвээлжтэй начин сайхан томхтой уртаа нуруу харайн дэгдэж уудам хөндий хатлан дэгдэж хүчирхэг дөрвөн туурайгаараа газрын хөрсийг яран дэгдээд хурдан сайхан хөлгүүд ээ. За гин гин го гин гин го гин го гин го түрүүсэн. За голж. Марцлах юм яах юм? Хөгжиж байна. За, түрүү морины шагналыг одоо өнөөдөр Өвөрхангай аймгийн Богд сумын харьяат Бадагчарын мягмар дорж гардуулнаа. Түрүү морины. За, амуу үзүүрийн морины шагналыг Архангай аймгийн Морин билээ. Морин билээгээр. За, эргүү гэрийн шагналыг Хөвсгөл аймгийн харьяат Сувдгаа гардуулнаа. Унтраа иччих юм да. За, айргийн дөрвийн морины цолыг Завхан аймгийн Баяр жаргал гардуулнаа. За. За, айргийн тавын шагналыг Булган аймгийн харьяат Нямбаяр гардуулна. За, амаа хүзүү. Зүүж өгөөрэй, өө зүүж өгөөрэй. Би цэргэн дуусч уу яаваа? Дараалалаараа өгье. За тэгээ. Тань Баян хотоодны цолыг дуудах яаваа энэ 1 2. За энэхүү сайхан алтан медалийг цаан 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 цаан. Энэ спикер яац юм бэ? Цаан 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 цаан. За сэтгэл сэтгэл. Сүүлд нэг идэх үү. За тэгээ сайхан байна, тэгээд ямар ч байсан. Сайхан хурдан соёлонгоо хол сайхан түрүүлэглээ. Тэгээ ямарсан Булган ангай дээр сайхан наацсандаа баяртай байна. За, баярлалаа. За. Ингээд аман өлгөнд хурдалсан Сумъяа хотод баяр хүргэж уйсан хүлэг болгонд хурдан баахан ерөөлийг дэвшүүлье. За, баяр хүргэж мөнгөн медаль, өргөмжлөл, мөнгөн шагнал, үнэ үхий зүйлийг гардуул. Хоёр өрөө байр. Шүү. За, баяр амжилт. За, сэтгэгдлээ сонсъё. За, одоо Монгол хүний хийморийн дарцаг болсон хурдан сайхан соёлын морьдон уралдаанд сүлд шарга соёлонго амуу зүүн дурдлаа. Сэтгэгдэл өндөр байна. За, баярлалаа. За, айргийн тавд орсон үр агаа уяач. Баяр шагналыг гарзаалъя. Юу мөнгө ороод Нөхөр нь за сэтгэгдэл. За, энэ Энзүүдийн бэсрэг наадамд оролцоод Даншиг сарл маань 3 дугаар байранд орлоо. Маш их баяртай байна. За, манай нөхрийн шагналыг. За, гурав дахь шагналыг. Аваач. За. За, сэтгэгдэл. Дөрөвт орсондоо баяртай байна. За. За, айргийн тавыг Булган аймгийн ирээд мөнх гэрэл гардуулнаа шагналыг. А, эзэн мөнх гард. Аа, за, эзэн мөнх гардуулж. Ахтаа зүүж өгнө үү? За, баярлалаа. За, Баян хотын За. Ашаар орж ирээрэй. За, сэтгэгдлээ сонсъё. За, айргийн тавд хурдлаа. Одоо хулан хонгор үрээ маань. За, тэгээд одоо Энзүүд группийн бас сайхан 8 жилийн ойд айргийн тавд морь хурдлуусандаа сайхан баяртай сайхан байна. Баярлалаа. За, энэ жилийн Баян хотод ирэх жилийн түрүүн багнаа. Энзүү группийн 8 жилийн хойно хурдан соёлонгийн уралдаанд Баян хотоодонд Араа аймгийн Цэнхэр сумын харьяат Эрдэнэбалдын залхуу хонгор Зэ гарсан цагаасаа хойшоо давхиад ерөөсөө гарааны газрыг мэдэхгүй унтаж ямраад хоол нэгтэд хошлогдоод 2 3 цэцэг алдаа. Эрдэнэбалдын хурдан хонгор соёолоо. За, Баян хотоодны шагналыг Өвөр аймгийн Говь цувын аймгийн алдарт байж Мягмар доржийн гэр бүлээс одоо хадаг хүмүүс хэлээд шагналж байна. За, Энзүүд группийн бэсрэг наадам хэр болж өнгөрөв? За, Баян хотод орсон сэтгэгдэл. За, наадам сайхан өнгөтэй сайхан боллоо. Олон сайхан уяачд бас хурдан хүлгээ сойж уралдууллаа. Тэгээ энэ жилийн хувьд бас миний хувьд жоохон мориныхоо уяа сойлгыг нэг жоохон алдчихлаа. Тэгээ Баян хотоодонд орчлоо. Тэгээд дараа жил бол одоо амжилттай сайхан уралдаж түрүү хүртнэ гэж одоо залуу уяачийн хувьд бас итгэл бардам хэлж байна. Хэлье. За, уяачдаа баяр хүргье. Наадах хурам болгоо тойроо андаа. Тэгээд зэрэгцүүлээд гоё голдуу. За зөв. Аа за. Тавилт нь гоё явах хэрэгтэй шүү. Тогтоогоо тойроо андаа. Жоохон хойш цаашлуулаад. За, дахиад саяных шиг шүү. За. Болно болно. Одоо идсэн бол. Балалт өөр юм аа. За. Та сум тавьж байв уу? За, одоо анх удаа тавих гэж байна. Гэхдээ надад бол их л аятайхан л харагдаад байгаа шүү. За, Болчмоор ер нь нэлээн гайгүй. Би ер нь бараг ингээ ингэсэн ч онцгоор л харагдаад байна. Бараг сүүлийнх юм байна, сүүлийнх юм байна. Сонсъё. Яг энэ шүү. Сум тавьж юу? Гүг. Аа, түрүүн 50 нэг олсоо. Одоо онохноогүй. Яа, ямар. За. За. За, сум тавьж юу? 50 гэж дээ. За, ямар санагдаж Сандарч байна уу? Сандарч байна. За. А ер нь эпот бол 1 2-ын төлөө үзэх байх доо. За, өмнө сум тавьж юу? Сум тавьж байгаагүй. Энэс Өмнө нь сум тавьж байгаа. За. Жо хойшоо хойшоо хойшоо. Мөнгө шөө шинийг аймар сурцсан байж хамгийн. Андаа яаж вэ эпо? Нааш нөгөө нэг цагдаа нар очиж драйвер хүлээсээр сурч. Шазраад. За за. Ээ. Мухлыг аваа. Аа чи давуулгүй. Эрка холдоорой. Бараг гээд байгаа шиг. Майхныхаа амыг хаагаарай. Гурваараа штэ. Хоёр онцол тэгэл дуусаа. Хангалттай. Сая уурлачихсан юм байна. Яах ч уурлуулсан юм бэ шарах. Чи яг найз цанаа харж байгаа. Улсын 93 наадмын цагаан харваан тэмцээнд бол одоо Архангай аймгийн Цэнхэр сумын Ариат Тувсан Цэрэнгийн Эрдэнэболд гэж залуу 3 сум тавьснаас 2 онож тэргүүн байр эзэллээ. Баяр хүргээрэй. За та бүхэн мэднэ дээ түрүүн бол одоо ер нь морины уралдаанд Баян хотод эзэлж байсан бол түрүүн баяр хүргэе. За шагналыг бол Энзэл группийн гүйцэтгэх захирал Сувдаа гардуулнаа. Гэтэ манай нөхөр түрүүлээ харагдсан. Тийм шүү дээ. Нэг онолоо, хоёрдугаар байр. Баяр хүргэе, баяр хүргэе. Тэр их одоо байна. За сэтгэгдэл ямар вэ? За үнэхээр сайхан байна. Түрүү одоо морины уралдаанд Баян хотод энд ороод нэг жоохон сэтгэл дундуур байсан бол шагайн харваанд бас тэргүүн байр эзэлсэнд маш их баяртай байна. За баяр хүргэе дөрвөлэн. Хоёрдугаар. За тэгээ дөрөвдүгээр байранд бол одоо Төв аймгийн Алтан сумын яриа. За сэтгэгдэл. Байна. За сэтгэгдэл яах вэ? Шалсангүй нөгөө хүний нөгөө хашлах сумаар явж байгаа болохоор ах нөгөө өөрийнхөө хашлах сумыг ав гэд хэлсэн бол анхнаасаа тэгээд бас жоохон хүний хашлага бол хүний хашлага байт юм. Тэгээ яг бас архичлаа. Ахынхаа шарыг илүү малтаж байна. За баяр хүргэе. Энзэл группийн аймгийн үндэсний бүхийн барилдаан эхлэхэд бэлэн боллоо. Баярлалаа, баярлалаа. За ингээд манай 93 наадмын шагайн арвай амжилттай болж өндөрлөлөө. За бүх оролцсон тамирчиддаа баярлалаа. Баяртай. За ингээд бүхийн Сэтгүүлч ганц заяа байлаа. Бүхийн барилдаанаараа эргээд уулзцгаая. За сумын чацтай тулдаа багтаж байна даа. Бас аргагүй өөрийнх нь дархан баран хутгаагаа яваад ав залгаа шахлаа. За энд одоо хоёр Наашка санжаа хоёр бол барьцаа дараа. За залуучууд ийш анхаараарай. Энэ хоёр хэн тасгаа даа. Энэ бөхчүүч. За вега зүг. Одоо залуу бөхчүүд үлдсэн байна. За дашка ийш. За одоо ингэ барилдаа эхэлсэн. Цаг дууссан. За мордоо зигүүцлээ. За дутуудлаа. Мордсон дээр нь эргүүлээд нэг сумын хотыг мэхийхсэн. Яг сэтгэл зүйн хувьд жоохон бэлтгэлгүй байснаа сая больчлоо. Хариу мөхийг. За спикерний юу дууссан? Спикерний зай дууссан. За шууд дамжуулт энэ өрөөд дууссан. За шууд за live явсаа. Мордоос мордоос. Солор сонсоод бухан амлаа. Сонслоо. Ирэхэд Монгол улсын Энзүүд групп үүсэн байгуулагдсаны 8 жилийн хоёр цэнгэл наадмын 170 тэргүүн магнат Харанхай юм бэ? Харанхай аймгийн Цэнхэр сумын Ариат.. Энзүүд Хөрвийн аймгийн Арслан Эрдэнэболтой Мөн нэмэгч Мандам Бадрах маш гайхамшигтай хөргөн их цолонд дуулагч өнөөдөр жилийн баясгалантай олон түмэн ардын ханандаас онцгойр шалгарч шондоо шөрмөс хүч чадал нь бүрдэн төрсөн цогц цалийг бадруулагч энэ баяр цэнгэн наадмын түгээмэл жавхлан бүрдүүлсэн Арслан Эрдэнэ болтой. Энэ хоёр цэнгэн наадмын баруун талын жигүүрт байгаа Төв аймгийн Алтан бүлэг сумын Риад сумын начин мөхтийг omлон авч алан түмэн үзэгчдийн өмнө урам мэхийг уралдуулан хийж үнэн хүчийг үзэн барилдаг. Чи цолыг яваач. Хөө чи цолыг яваач. Бичлэг юм чи яваа штэ. Хүүхс явахгүй штэ. Явна явна явна. хаа. Ямар аюул юм бэ? Аа мөнгөтэй алтраад байна штэ. Жоохон голлоолох юм байна. Дэмжиж аавыгаа. Аавыгаа дэмжиж гин үү? Аа тийч үү? Аавыгаа дэмжиж байгаа юу? Тийта юу? Хайртай юу аавдаа? Аваа хайртай юу аваа? Хайртай гэж аавдаа. Аваа хайртай аваа. Дэмжиж байгаа юу аавыгаа? Аваа ичээ аваа аваа. Өө тийм үү. Амжилт хүсье ааваа гэж. Аваа амжилт хүсье аваа. За баярлалаа. Чи аавыгаа дэмжиж гин үү? Аа? Дэмжиж байгаа юу? Аавыгаа дэмжиж аав чи тэр барилж шít мөн үү танай аав? Аа? Аа. Дэмжиж байгаа юу аавыгаа? Дэмжиж байгаа. Аавдаа хайртай юу? Хайртай. За. Өөр энэ хүний хүүхдүүд байна уу? Кико юм бэ? Э тийш яриа өгөр. Энэ ч юм бэ? За, нааш юм асууя би чамд. За, аав чи хаана вэ? Дэлээ. За, аавыгаа дэмжиж гин үү? Аа. За, аавдаа хандаад нэг үг хэлчих. Аавдаа хайртай шүү. Аа, за, баярлалаа. Энэ түр юм бэ? За, аав чи сая барилдав уу? Бэтал. За, аав чи яав. Тэгээд бэтал. Аавыгаа дэмжсэн үү чи? Дэмжиж. За, аавдаа нэг хандаад нэг үг хэлчих. Айтай шүү. За, амжилт хүсье гэж. Айтай түшээ аваа. Дараагийнхаа тэмцээнд амжилттай оролцоорой. Дараа дараагийн дэвтэр айтай олоолаа аваа. За. Би ээж аандуулъя. Э, за, ээж хайртай юу? Ээж хайртай. За, аавдаа. Хайртай. Дүүдээ. Дүүдээ хайртай. Танай дүү хэн блэ? Дүү чи хэн блэ? Бүтээ. Муу тийм Монголоо хайртай юу? Хайртай. За, аав чинь аавдаа амжилт хүсье. Энэ дүү юм бэ? Эмүүлэн. Эмүүлэн мүү? Тийм. Чи одоо энэ богинохон хүнтэй бол мордоод Аавдаа амжилт хүсье. Аа амар сүсий. За. За, жоохон энийг дэмжиж байна. Аавыгаа. Аа, за аавдаа хандаад нэг үг хэлээ. Хайртай шүү. Аа. Болоогүй шүү. Тэгээ хоёр чи ингэ. Аавыгаа сайн барь. Оо за одоо хэцүү. Мордож ирэнгүүтээ болиод нөгөө талаар хавирч болох юм яриад байгаа. Зупаа галдаа. За. Унаагүй. Унаагүй юу? За. Аавыгаа дэмжиж гин үү? Аха. За, аавдаа хандаад нэг үг хэлчих. Аа, нэг эндээ. Хайртай шүү аавдаа. Амжилт. Амжиж хүсье битгий уначихаарай. За. Чамайг юм бэ? Мэ. А чамайг юм бэ? Танай аав чи юм бэ? Мөнгө хийдэг. Мөнгө аав нь хаана вэ? Энд байна. Юу хийж байна аав нь? Аа барилдаж байна. За чи энэ хоёр бүхэн хэнийг дэмжиж байна? Аавыг. За аавдаа хандаад нэг хэлчих. Ааваа хайртай шүү. Битгий унаарай. Эрдэнэ чамд ухаан байна хөөе. Наа чин бярав байна. Ашиглаач. Хоёулаа ашиглаач. Мөнхөөшөө чи арай л бяртай шүү. Доох биш. Хөш мөнхөөш бяртай байна шүү. Эбаа жоох ухаантай барилдаарай. За хуцаа. Одоо шээс шилгээ намайг. Яаса? Шээс шилгээ намайг амс гэж доох гэж. За гомс. Сомья ой, Сомья гомс бол гомстэй гэж. Э, болохгүй хайр. Хайр нь болохгүй туслая гэж. Яг болцсон юм биш нөгөө юу. Манайхаа нэгэнд нэг юм хэлчихье. Нэгэнтээ Үлдсэн сэтгэл. Оо сайхан байна, сайхан байна. Одоо ер нь энэ чинь ерөнхийдөө бол хамгийн одоо чухал тэмцээн шүү дээ. Бяр тэнхээ авхаал самбаа шаарсан тэмцээн үлдлээ. Яг тэр бусдад нь бол яг барилдъя гэж бодож байна. Яг нэг шилээрийнхээ үг хэл гэж хэлье. Бороо орж байгаа юм гоё дэвгүй. Ерөөс болохгүй шүү. Хөл мөл хаана хэлээ юм даа. Аа чи одоо хөл хөлгөө мөлтэй өгшөө. Хөл нь мөл нь одоо мэдээ байхгүй шүү дээ. Наадах чи май хоёр хөлж одоо хамаагүй шүү дээ өгшөө. Ер нь гэхдээ мөгш би чамд нэг хамгийн гол зөвлөгөө бол ерөөсөө ийм. Хамгийн гол зөвлөгөө чинь заяа. Яаран болж. Дашка бол яарч магадгүй заяа. Ер нь бол. Гэхдээ энэ засвар чинь мөхтөө яваа яаштай. Зөвлөгөө аваад тийм ээ. За За манай бөхийн хувьд бол жоохон амарцсан байгаа, ер нь гайгүй байхаа гэж бодож байна. Гэхдээ өрсөлдөгч бөх бас бяртай хөл суур сайтай бөх байна. Би сая барилдаад нэлээд удаан Ер нь би ер нь их амраагүй. Наа чи түрүү гос мөргөөд амарцсан. Амарч амарч байгаа болж. Би чинь хоёр давчаа гарч ирж байгаа. Одоо гурав дахь давах гал гарч ирж байгаа. Ер нь нэлээд хүчтэй. Энэ хоёр шууд болоод байгаа хоёр. А өрч одоо арай яах бол тоо. Ядарсан хоёр. Та хөзөр төрөө гоё шүү. Энэ жилийн бас хөзөр төрөө бас таамаглаж байсан бонооч. За би түрүү амраагүй барилцсан шүү дээ. За голдоо. Жоохон голдоо. Дашны хоёр үзүүр дөрөв шалгарч үлдэж байна. За. Дөрвөн дээр бол За мөнгө бат бол одоо соёо хол дөрвөл гэсэн. Суглаа муглаа. Ёстой мапангу юу боллоо? Суглаа боллоо. Тий. Хоёр алтан болог туллаа. Хоёр богж туллаа. Янз. Гэхдээ анх удаагаа бүхийн медаль оруулах уу гэдэг нь бол одоо хэдхэн мөчийн дараа шийдэгдэнэ. За тэгээ мөнхөн шиг ер нь бол цахилгаан мөнхөн шиг гэж нэрлэлээ. А? Тэгвэл жоохон суллуучих. Суллуучих. За хэнийг дэмжиж байна? За гоё үзүүштэй гоё үзээтэй байгаагаар мөнхөн шиг дэмжиж байна. За энэ чи хэнийг дэмжиж А би ч одоо дээш явбал бүхтээ сая уначлаа шүү дээ. Хэдэн төгрөг данс руугаа аваад. Хэнийг дэмжиж байгаа? Тийм учраас сая миний намайг давсан бүхэл түрүүлэх болов гэж бодож байна. За хэн чи хэнийг Би бол Мөнхбатыг дэмжиж байна бас. За хэнийг дэмжиж байна? За яах вэ? Дахимаа өгснөөр нь Даашкаг дэмжиж байна. Дахимаа өгсөн, тэгээд Даашкаг дэмжиж да. За энэ хоёр бөхөөс хэнийг дэмжиж байна? За одоо аль аль нь л миний нөө хайртай дүү нар юм чинь тэгээд аль азтай нэгээд авах хоо л гэж бодож байна. Бөөркөлсөн юм биш ээ. Энэ чинь За эсүүндээ хэнийг дэмжиж байна? Дарах. Даашка ах. Аа за. За чи хэнийг дэмжиж байна? Мөнхөш юм. За Билгүүнээ хэнийг дэмжиж байна? Дашка. За чи хэнийг дэмжиж байна? Дашкагийн. За чи. Дашка. За хүслээ хэнийг дэмжиж байна? За одоо хүргээ ахыг л дэмжиж дээ одоо. За. За чи хэнийг дэмжиж байна? Би юу? Аль нь ч явах вэ? За чи хэнийг дэмжиж байна? За, Дашка ахыг дэмжиж байна. За, хэнийг дэмжиж байна? За, Дашкаг дэмжиж да. За, чи хэнийг дэмжиж байна? Дашка. За, тугаа тойр, тугаа тойр. Ай дөрүлдээ. Түрээ шаасан чи цаашаа чи нэлээ. За, юу болов? Энэ өөр май хөлний гайл нэг гарлаа да. Чи ингээ унлаа да. За, яаж унсан гэнэ? Ингэчлээ сая. Ийшээ гүйж байгаад ингэчлээ. За, түрүү бүхий сэтгэл ямар вэ? Хос алтан медаль. За, баярлалаа. Хоёр хүн дээрлээ гарчлаа. Эй Бата тааш гээд. За, ямар ч байсан түрүүлж чадлаа. Баяртай байна. За, хос алтан медаль болж ирлээ. За наадам Сайхан байна. 93 наадмын 3 төрлөөс 2 төрөлд нь түрүүлж хос алтан медаль авч байна. Баяр хүргэе. Хамгийн том шигтэй юу ярьж Шүүх өсөж байгаа юм уу тэгээд? Доош. Ганц шаалаа да. За, баяр. За, баяр хүргэе. Одоохон. За, энэ хоёр чинь барай. Одоохон. Аваргыг хараач. Энэ өдгөөрөө би За, баярлалаа. Аймаар. Баярлалаа. Энэ зүүд группийн за. Энэ зүүд группийн хацаг. Одоо болтол амьсгаа дарагдаагүй шүү дээ. За, баяртай байна. гэж одоо бодох юм болов. За, ямар аваргыг арай жоохон олоолаа. Оо, сайхан байна. Эрдэнэцүүдийнхаа сайхан эрч хүчтэй хүч үзэж барилдаа тэгээд сайхан барилт шүүгэрлөө. Сэтгэл өндөр байна.